Ёо, ямар. Цавьяа цанаа тэгэхээр монголжийг мэдгүй, монгол хүн битгий, монгол нохойч байхгүй, захын хүн хий зах юм. Энийг мэдэн те Сэнзүү 910 MJ-хоо Techno 4K ямана гэд хэлдэг Мара хүртэл энэ цөөхөн хүний бүрэлдэхүүнтэй баг хамтаа олон дэлхийд дахинд нэгэн тоглоомоор Монгол улсыг таниулж байгаа. Тэр тоглоом бол миний өнөөдөр анх удаа тоглож үзэх гэж байгаа тоглоом буюу CS:GO Counter Strike 2 байгаа. Тэгээд би Counter Strike-ийг бол багадаа зүгээр 1.6-г нь л PC-ийн дотор ганц 2 удаа тоглож үзчихсэн болохоос биш бүр амар донттлоо бол тоглож үзээгүй. Тэгээд хэрвээ донттлоо тоглож исэн бол одоо бас Монголын багийн нэг гишүүн болох ч байж магадгүй. Эсвэл зүгээр стрим хийдэг хотын бацаа болцсон байж ч магадгүй, сайн хэлж мэдэхгүй. Тэгээд ямар ч тач энэ удаагийн бичлэгээ дуустлаа хамт байгаарай. Тэгээд өнөөдрийн бичлэгээр анх удаа Counter Strike тоглоод хэр тоглох нь те эсвэл бүр нэг амар доошоо орох нь эсвэл бүр амар халаад ингээд бүр Монголын баг нэгдэхээр хэмжээний тоглох нь үгүй юу гэдэг бүгдээрээ хамтдаа харцгаая. Тэгээд бичлэгээ дуустлаа хамт байгаарай. Бичлэг хийх юм лайк болон subscribe дарахаа битгий мартаа. Тэгээд шууд тоглоом руугаа орцгоё. Бүр алж байгаа юу ирж байна гэж. Ой ой. Ха. 18 раунд win гинэ. Тэгэхээр энийг одоо зүгээр энгийн тоглолдог юм байд юм болов. Inventory. За энд бол ингээ баах юм бөөм үү яасан юм юу юмнууд нэ. Яа. Янзын бонууд байна. Би сайн мэдгүй энэ бүр $1500 гэж байна. $2900 гэж байна. Йоо. За мэдээч яах вэ? За энд Dust 2, Anubis, Vertigo, Inferno тэ одоо манай тоглогчдын тоглоод идэг газрууд нь харагдаж байна л да. Би бол тэгээд яг ямар байшил дээр те яаж алцсан ч тоглох уу гэдгээс мэдэхгүй. Тэгэхээр явтаж мапуудыг харчээ. Энийг стрим хийдэг хүмүүс мэдээж Counter амар тоглодог, CS:GO маш их тоглодог. За Dust дээр тоглол яг бол 8 win-тэй явж байгаа юм байна. Go дарсаа. Юу болох вэ? Энэ бичлэг хийж байгаагаа төх. Яа хэлсэн шүү. Яна би нэр нөгөө юугаа мэдэхгүй юм шүү дээ. Нөгөө зөлгөө яаж боддог, яаж явдаг гэднэрээ мэдэхгүй шүү дээ. Яна. Хүүти. Хөөхи. Үгүй болохгүй. Яна. Дахиад. What? За би энэ хүмүүстэй цуг нэг баг болцсон байгаа юм байна. What the heck? Яаж явах юм бэ? За ингэж явах байх шүү. Яаж бодох юм тэгээ? Ингэж бодох юм уу? За гоё. Атцээ. Бачи. Атцнаа. Ай. Яа, юм шиг юм.
Яг уу. Би амар буруу юм хийсэн шиг санагдаад байна. Яа!3B 漏了。 ингээ хажигдчихж байгаа юм уу? Хөрхий. За. Sorry. Манайхаа уушлаарай. Манайхаа. What? Юу смок вэ? Ай. Баггүй би нэг. Амар. Тийш. Яа байж. Я би өөрөө хүний буудаад байсан бай. 那逛你妈的街呢？ өөрийгөө бодсон уу? Өөрийнхөө баг хүний бодсон уу? Агуу бай, миний араас бодчих юм байна. Яа. Энэ дээр мап байгаа байж дээ. Би мэдээгүй маа. 出来也不帮也。 What? Цааны юу гэдэг? Энэ яг бодит хүмүүстэй тоглоод байгаа юм байна, тийм үү би? Тийм байж. Би энэ тоглоом дээр яаж хийж байгаа, ялж ийж энэ бичлэгээ дуусгамаар байна. Ерөөсөө. За явцгаая. Ийш цаа хараарай. Ой. Яг чанчи. 叫你妈呢？狗叫你妈。 I don't understand you. 操你妈！ Заму хочаамын би чамаа ойлгохгүй бай. Ёо, ямар. Байж гараа. Алцаана төв зүр зогсоож ий. Тэгэхээр бид нэр энэ тоглоомн дээр байгаа шиг бие биентэйгээ заавал байнгын алцаатай шаардлага байхгүй. Бид нэр бие биентэй урмын үг, дэм тэгээд хайр түгэх ёстой. Тэгвэл хайрыг хэрхэн түгэж болох вэ? Хайртай хүндээ эсвэл найздаа баярлсан, талархсан сэтгэлээ хэрхэн илэрхийлж болох талаар би та нарт яг гоё арга зааж өгөх гэж байна одоо. Тэр нь юу вэ гэхээр бид бүхний сайн мэдэх Bonobon. Тийм ээ. Өнөөдрийн Counter Strike анх удаа тоглож байгаа бичлэгэн дээр маань хоёр Bonobon орж байгаа. Тэгээд энэ Bonobonыг би бол харж байгаагүй байлаа. Тэгээд энэ уурлын хардаа ингээ хөтлөгдсөн хоёр хөөрхөн Bonobon байна. За тэгээ тайртай хүндээ хайраа түгээгээрэй. Bonobon. За буцаад алцаан руу орцгоё. Дахиад гусуулчлаа. Би бууга яаж солих вэ? Манайхаа.妈，只是挂机脚本。 Ячаад энэ хятадуудын ярьж байгааг би ойлгохгүй байна. Яа, юу хаанаас вэ? Ой, та нартай ярьжсэн намайг дээрс бууцсан бай. Шибай. Энэ тийм юм болж байна. Энэ манай багийн хүн бүр өөрөө намайг буутсан байна. Ямар шогийн хар хог вэ чи? Ингээд шогийн гараа. Намайг өөрийн гараар буутсан байна. Миний дээр үсрээд идэх үе. Ямар хог юм бэ? Хогчод. Яах вэ? Өөрөө ядаж байгаа ч гэсэн энэ сааныг өгсөнд баярлжээ. Чүм уу сааны юм уу? Мөө ёо би чамд галнаа. Харж байгаа чи. Бомб ингээд хэний талд байна? Оо сайхан утсан байна манай хэд. Би ганцаараа амьд байгаа юм. Аггүй сааны бит хоёр. Яа! Яа. Гохи. За би лав дахиж энэ контриг бол тоглохгүй юм байна уу? Монголын гишүүн болно гэж том амлаад ч яах вэ? Яаж монголынхан маань ингэж айхтар бусад орныхантай алцаад идэх юм бэ? Би бүр ингэж амар нүүб байна тэгвэл. Энэ нүүб төршний. Яа. Ингээд террористууд ялаад бид нар ингээд үхээд тэгээд дүү маань дууслаа. Ямар хэцүү.
Чүү хаваа яа. Oh, sorry.掉了。 Чи намайг алсан. Хогчон чи. Ха. Ва ха. Би босод багийн хүн алж чадахгүй ч гэсэн ядаж чамааг алъя да. What? Counter Strike 2 бол нэг иймэрхүү тоглоом байна. Тэгээд анх удаа тоглож үзлээ. Маш сонирхолтой юм байна. Ер нь бол найзуудтайгаа холбогдож тоглодог тоглоом олноороо хоорондоо зүгээр буудалцал. Баа бинэтэр. Би бол сая баахан хятадуудтай цуг хамтраад тоглож байгаа бандуулаад бараг ингээд репортлуулаад хөөгдчлөө. Тэ би амар сонирн байсан баг л та аргагүй л тэ анх удаа тоглож байгаа. Тэ. Тэгээд энэ удаагийн маань бичлэгийг дуустлаа хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд өшөө олон энтэй төстэй тоглоомод ч юм уу өөр компьютер дээр байдаг тоглоомод эсвэл өөр янз бүрийн бичлэг үзэх хүсвэл энэ доор харагдаж байгаа subscribe товчон дээр дарахаа битгий мартаарай. Тэгээ бичлэг таалагдсан бол лайка дараарай. Тэгээ дараагийн шинэ сонин содон сонирхолгүй бичлэгүүдээр уулзлаа. Төв зур баяртай.